Сэхурдын дарга хэрхэн хүчтэй. Монгол Улсын Засгийн газраас 2018 оны 4-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2020-21 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэх асуудлыг Улсын хурлын жуулганы 2018 оны 5-р сарын 10-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцээд анхны хэлэлцүүлэлт бэлтгүүлэхээр Төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2018 оны 5-р сарын 16-ны өдрийн оролдоонаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг гэлээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг байнгын хорооны хурлаанаар хийх үед Улсын хурлын гишүүн Дээрдэнбат, Баттамур нар асуулт асуулж хариулт авсан богод Улсын хурлын гишүүн Баттамур засгийн газрын өрийн хэмжээнд бууруулан зээлцэх зэрэглэлийг сайжруулах гадаад худалдааны урсгалын цэцлийн алдагдлыг тодорхой төвшөнд байрлах эдийн засгийн өсөлтийг бүтэн өөрчлөлтийн болгоор дэмжих нь зүйтэй. Улсын хурлын гишүүн улаан засгийн газараас өргөн мэдүүлсэн нэгдсэн төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэлд төсвийн зарлагад хөрөнгө оруулалтын хэмжээг нэмэгдүүлж төсвийн алдагдлыг бууруулж байгаа нь сайшаалтай байна. А цаашид төсвийн орлогын зарлагын өөрчлөлтийг хийхэд анхаарах хүүхдийн мөнгийг олгохдоо Олон улсын маливаатын сантай хамтран хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн хэрэгжилтийн явцдаа уялдуулах нь зүйтэй гэсэн саналуудыг хэлсэн бөгөөд хурлаанд оролцсон гишүүд хуулийн төсөлтөд олгогдуулсан зарчмын зөрүүтэй санал гаргаагүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын төсвийн 2019 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2021 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарлаа авсан баярлалаа. За, Баттамур гүшүүнд баярлалаа.